Regisseur Mutter, Nee, ja. kein Wort. Ah, Sam ist heute dran, Mann. Wie geht's? Ja, man ist doch damit ein bisschen. Tirer. Gloria. Ja, geht nicht steht auch damit auch zwei. Du bist der Kampf. Ah, da hätte ich auch ein bisschen. Du bist der Gott gesehen. Ich hätte... Ja, wie geht auch. Ich hätte Lass nicht... doch kommen. Wäschenbörner. Ich hätte Wäschenbörner. Eine Kraft im Ziel besitze. Alter, ich sag mal, das kriegt der Mann. Leute, du willst nicht mal das teilen. Ich hinaus schon. Da der Ah, der hat gesündet, was der schon mal. Ich hätte mal da was. Na da, Aro, nigen, Aro, hör nigen, ich schick mal da, na da. Ini, stai mas, ja, zog, Ja, na, ich da, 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 Алаач тий. Чи надад модныхоо яруу л зөвхөн зүгээр чир чигээрээ А модчихоо. тий юу. Аа fuck Minecraft юм биш үү? Амир удаан байна юм аа. Та би энэ модыг зөвхөн чи надад. Хоёул зэрэг зөвхөн яах вэ болох уу? Миний зэрэг зөвхөн үзэх хэрэгтэй. Юм бадрыг чиглүүл энэ чи яаж. Аа за. Энэ ном сунтаа гарна шүү дээ. Энэ хин бэ? Би ингэнэ. Вая, вая. NPC гэдэг үү? NCP гэдэг үү? NPC, NPC. Яа та энэ чинь ингэж байсан бэр чи. Мен энийг алд тая. Би эрдэмтэн шиг хоцсон байгаа хэвээр. Чи яаж дээ? Оо бэж би. Би хи. Оо бэж би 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 хи би хи. Үгүй бэж л да. Яа чи. Амаус хоёр дээр дарах юм. Маус нэг нэг. Энэ ч тийм хийхдэггүй шүү дээ. А энэ хоосон зэн дээр. Оо зүйтэй их хорог. Тийш үгүй чи. Ингээ болоо юм уу? Яа. Одоо эсгэ даа. Тэнгүүд наа. Яах вэ юм? Амаггүй дараа нь юмчд болно шүү дээ. Эсгэ дарах юм. Одоо за. А тэнгүүд крафтинг гэдэг байгаа. Инвентори гэж шүү дээ. А за крафтинг. За одоо энд орчихно. Тэгээд хамгийн доор нэг ширээ байгаа. Workbench гэдэг байгаа. А наадах чи. Хоёр хийшлээ яах вэ? Үгүй зүгээр. Нэг нь яаж устдах вэ? Би заагдахгүй. Нэг нь яаж устдах юм бэ? Инвентори чинь доор нэг хогийн савны зураг байгаа шүү дээ. Тийшээ хий. А тийм байна шүү дээ. За за. Ич. Гэдэг өөрөөр шүү дээ. Ич болно. Хийхдээ байгаад арилгахгүй шүү дээ. Дээрээс нь юм давхарч хийхээр арилж дээ. Тэгээд одоо Minecraft-тэй адилхан крафт хийх болгоо. За энэ ширээн дээр крафт хийх. Яч ах ой нэг. Өө би нэг эвдэлчлээ сор. Ширний хажууд ирж байгаа крафт хийх юм тий. Хажууд ирж байгаа. Одоо торч хийх юм байна. Юу хийх вэ? Торч хийчих. Wood wall гэдэг байгаа. Аа, за тийм байна. Энэгээр хан хийдэг. Хан хийгээд гэрэл тавиад хаалга тавих юм бол хаалга тавина. Тэгээд ширээ санал тавих юм бол надад ходч яад байхгүй. Тэр өрөөнд орчтой. А тийм үү. Одоо хоёул юу хийх юм? Я хан хий. За, би хийх юм уу? Чи хийх юм уу? Баяртай таамаг хийчээ. Аа, алан шиг үлдэх. Би тэгвэл арай өөр юм хийлээ. Чи ширээ сандал хийчих. Тэгээд нэг хоёр хаалга чи. Тэгээд гурван хаалга. Ширээ хийчихлээ. Оо, миний мод дуусчлаа. Ширээг хаан тавих уу? Ширээг миний зогсож байгаа дээр тавьчих. Энд тавь цаа одоо өнгөрсөн. Авч болд юм уу ширээг? Болно шүү дээ. За би Би хаан тавих уу? Хаан хийх үү? Хаан авчлаа би зөндөө болоо хаан хийх. За тэгвэл хаан хийчих. За. Контроллоо дараа. Контроллоо дараач гэх юм бол надад ч автоматар хийл хийчихнэ. Маус нэг дээр контроллоо болоо хаан хийх юм биш. Армор хийж болт юм биш. Модор хийж болш. Энэ дээр юу юм бэлээ? Одоохонд бол голдор армор хийх юм бол хамгийн сайн л юм шиг байлээ. Тэгээ хоёлоо муу юм чинь. Oh fuck, тэр яаж ярилах вэ? Хоёлоо сайхнаас тоглосон болов сайн мэдхгүй. Хоёлоо муу юм чинь. Би яаж энэ дэшээ гарах? Аа, амар өндөр өсөр. Хоёлоо муу юм чинь зүгээр модон юу хийчихэл та тэхүү. Халга, халга. Би яаж ивдэх вэ? Энэ орж ирлээ. Амсха. Наад чи яаг вэ? Алах хийж байгаа гэдэгтэй. Оо фак. Би үхлээ. Чаосаа. Би харгалж байгаарэ. Оо би үхлээ. Би үхлээ. Фак. Алах хийгэр өгш. Оо наад чи орж ирлээ.
Ороод ирсэн одоо өнгөрсөн. Өө би өглөө. За одоо манай под алчих байх уу наадчих. За одоо зүгтээгаараа зүгтээр энийг нээх үү? Нээгээч. Хоолой хоолой хоолой. Нээгээч. Өгчсөн. Fuck you, yes. Оо, тийч ахад слайм байсан шүү дээ. Одоо төрнөө. Хэдэн секундын дараа төрт юм бэ? Заа, заа. Энэ хамгийн сайн слайм юм уу хаашаа? Энэ нөгөө хардкор болохоор слайм нь арай хүчтэй байгаа байхгүй юу? Тийм баха. За, хана хаалга хий гэчи. Чи хаалга хийсэн үү түрүү? Тэгээд энэ ахад ороод ирлээ. Би хаалга хийх үү? Би хийцэн байгаа. Одоо. Бүл ханаа хий. Бид нь торч тавьчих. Тэгж л да энэ чинь амар хэрэг хэцүү юм ба шүү дээ. Одоо би торч авчлаа юм. Долоо. Яг үсрээ. Яаж торч тавьдгийг? Айн гэж тавьдаг. Аа. Сэлмээс өлөхгүй л энэ өстө хогийн сэлмэ. Ирээн дээр тавьж болох уу? Аа, ингэж. Аха. Тэгээ торч. Ойло орой олонгууд яана штэ. Майно. Майны. Ой, хаалга нэг чи. Маус хоёр дээр дөр. Маус хоёр дөр. Энэ ширээнийхээ хажууд яач? Сандлаа тавьчих. Эц юм ин хит хааны. Yes. Оо, контрол дээр дарах шаардлагагүй юм байна шүү дээ. Контрол дээр нэг дараал өргөж шүү дээ. А тийм. Тэнгүүд нэг шар дөрүүлжин гарч ирж байгаа юм тест. Бэжи. Аа, шар дөрүү. А тийм бэ тий. Тэр ямар хэрэгтэй? А хаан байрлуулах нь хэлж өгч байгаа юм тий. Аха. Одоо сандлаа тавьчих энэ хүүхдийг. Энд юу ч болохгүй шүү. Ямар ч гривстон байгаагүй шүү. Хилээ. Яа чи өөрөө хийхээс тий. За. Дөөри надад санд байхгүй гэсэн. Ата нэг шүү тэрхтээ байна. Fuck. Yes. Оп. За басса. Одоо хоёло май нээх үү? Доош явах уу? Доош явъя. Хаана явах уу? Уул нэг. Уул нь юу болчих вэ гэсэн та? Агу магу. Ажил та. Миний торч хаачихваа. Торч алга болно гэж үйд юм. Мэн гэрэлтэй шүү. Бид нэр эвдэлж орж ирч чадах юм уу? Чадахгүй. Нэг блүүд мон гэдэг. Блүүд мон гэдэг байгаа зү. Эрэ яхаар хаалга онгойлгож орж ирдэг. Миний торч алга болсон шүү дээ. Тэгнэс. Шифтээ дар зү. Шифтээ дар. Ким бол нэг маус чинь байрлаж байгаа юм энэ дэр ямар түүл тохирох юм тэр нь автоматар гарч ирдэг. Чифт удаан дарахаар. Тэгээ надад торчлог гарч ирээд шүү дээ. Чи маус курсорыг яалтаж, хороо мороон дээр байдаг юм байна. Тийм бол пик акс маус солигдоод, минийх ингээд солигдоод байгаа юм шиг. Аа, тийм бай тээ. Аман гэрлийн тус. Ийшээ би майн хийх юм уу? Яах вэ? Тийм ээ юу? Та зөв ийшээ майн. Оо, наан чи нэг юу шүү дээ. Юу юм? Ахин нэг юм. Чи наар гэж хийм юм уу? Чи тоон жоохон чанга юм аа. Жоохон баг. Риск ин багсах л болно шүү дээ. Риск хэрэггүй шүү дээ. Үй. Энэ одоо тэгээд хамгийн ихний босс нь яг яадаг лээ. 300 цус л үү? 200 цус гэх мэт. Аль нэг нь. Тэгээд 3 NPC-тэй. Эхний босс нь. Энэ ногоон өнгөтэй юу вэ? Аа. Уу ингэж явбал бүтэхгүй гадаа гарья. Өглөө болов уу? Агуу болоо. Хамаагүй шүү дээ. Үхэл үхэн лээстэй. Тэмхтээд өөхгүй шүү дээ. Юу? Энд таалга хийж болохгүй. Намдаа нэг. Намдаа нэг юм шар мөөг байгаа заа юу. Ойло майн хийсэн гац таалга хиймээр шүү дээ.
Наа чи юм төрөхгүй гэрэлтэй байгаа бол. За. Чиний юу хичэлтэй тэгвэл. Чи. Чатар бууз шуурдуул. Агуу болд юм. Би наалганы ч үү. Өхмөр байгаа бол нээ. Энэ үү? Энэ тийм амар юм уу? Чи энэ хадгыг нээх гэдэг юм уу? Нөгөөдлөх нь аа. Тэгж сэлмэс өлөхгүй энэ нэг хогийн сэлэн. Яа сэлмэс өлтэй. Гаалтгий. Надаа гоё сэлэн байгаа юм уу? Үүднээ суурд л хийж шүү дээ. Өөр байхгүй. За, юм голонтхай юуч гэм биш. Аа, надаа копер суурд байгаа. Энэ ингээд свинг гэж байгаа бас дээ энэ сэлэн. Төрөөний ч юм уу зүгээр юм байна. Копер би хайчих юм уу гэшүү. Байжээгүй. Копер өөрөө байж. Амар хийчихлээ шүү би. Амар хийчих. Ни форч гэж байна уу? Форч гэсэн сонголт байна уу чанд? Форч хийх. Аа, форч гэж. Тийм бол нөгөө нэг ороодоо яаж болохгүй. Форч гэж байхгүй ш. Аа нөгөө. Яг би үгүй майн хийх. Эгээр чанд нөгөө крафтинг айтм нь очиж болоогүй байна. Энэ их тийг болцсон ба. Энэ энийг зодохгүй ш. Оо fuck 36 аим асчлаа надаас. Яг хо чи хайчих шүү. Би агуу хайчих. Ямар хурдан явдаг шаар. Би аймаа яаж нөх юм бэ гэсэн. Энэ мөг үн тийч одоохон мөг аваа. За би зөндөө мөгтэй болчихлоо. Наад хайд. Наад чи 15 хүнтэй хэрэгтэй. Энэ ямар мөг гэдэг нь хардкор дээр яад гэнэ. Ортой юм уу? Нормал дээр зүгээр цус нөхтэй маа. За би яаж идэх вэ? Зүгээр дээр нь зарчмаа усна тийм. Хүш. Тэр дараа аваад. Fuck. Яа цогт. Өгчлөө штэ. Тэндэ. Таач. Чүм одоо холдолтой хордон цогтолтой чи мэдсэрэж. Хүлээгээд идэв бас. Чи чи өөр юм асуугаад байх. Гэртээ төрчтэй юм уу энэ? Би юм уу таач чамаар ээ. Айтем ч унтсан юм уу? Үгүй. Гэтэл яаж идэх вэ? А одоо ингэж идэх. Маус мгээд дараач. Одоо идэх боллооч та штэ. X болчлоо штэ. Идэж болдгоо юм уу? Наад зүүн дээр чи яаж байгаа штэ? Нэг цаг явж байгаа штэ. Тэр дуусахар идэж бол. Тэр а. Би хаач чив төгсөө. Энд зүгээр явчихсан. Энд нөгөө зүгээр явчихсан. 11 явчихсан. Тэ. Миний торчснууд алга болсон. Ахаа торч. Наад чи слайм алж ийж торч. Энэ юу вэ? Аа. Мапа харагдвал. Үн чи хардкор дээр ийм хэцүү юм болчихлоо. Тэгээ чи өгчих юм уу? Өгчлээ. Гөө би яала төгс. Өөрхөө гэгүү гэдэг батлах юм аахаар явлаа. Тэрийг устгаатгай. Өө энэ юу нүд вэ? What the fuck? Наад чинь. Энэ чи амар их зөвхт юм ба штэ. Амар хүч. Хэлмээр үтгий. Oh my fuck. Оо эднэрээс яа зөвхтх юм бэ төгсөө. Гэл наад ха хаал эсвэл тэгэл зөвхтэх. Аль чадахгүй ба штэ. Энэ чи амар хүчтэй юм ба штэ. Тэ үгүй. Би хаана унлаа? Одоохонд л хүчтэй санагч. Аа, цогтороо. Йоо, яг унах чи штэ. Бид нар чи дагаад штэ ямар ядаргаатай юм. Одоо нэг өглөө болохыг хүлээх юм штэ. Өө, өгчлээ. Байна. Ээ, өхөн. Моо юм бэ. Тэгтээ эн чин зүгээр айтмууд нь тэгж багасч унахгүй штэ. Энтэн ямар сонголт сонгосноос шалтгаалж штэ. Хүний үүсгэхтэй. Би хоёлаа софтыг гэдгийг сонгоё штэ. Доошо буучих жоом. Яаж би доошо буух вэ? Доошо дар. Аа, наад дээр доошо дар. Ивтлэх гээдсэн. Бас би зүгээр майн өглөө болохоор юм уу даасах авах бас. Үлчний юу л унсан баа шүү дээ. Мөнгө ч нь л унсан. Тэр мөнгөнд ч байж л байнэ хэвчээ. Би доор. Fuck.
майныг аюу дургуу шүү дээ. Өглөөлт нь майн хийчих яах вэ? Чи түрүү би түрүү майн хийчих. Ингэж хийх ухах чи ядраа таваа шүү дээ. Тэ өдөр агуу болчих жолоог юм уу? Өдөр хийх гоё юм байхгүй юу? Өдөр хийх юм. Зүгээр л майн хийдэг юм дээ. Энэ болохоор зүгээр майн хийдэг таа. Майн хийнтэй босстой толтон. Энэ босстой толтон. Стон болоод байна шүү дээ. Энэ зөө стоны сайдлахгүй. Стон иргүй. Энэ стон юм хийж болох уу? Пикакс юмэр шүү дээ. Стон пикакс гэж. Болчих маач. Тэгээ би тийм хогийн хийх. Чи ядаж энэ корос чи ари дээр юм биш үү? Корос чи ари дээр биш үү? Чэвш. Муу юм даа байхгүй байна. Эсэн сайн юм. Алт алт алт. Чи алт болсон юм уу? Болоогүй. Баг энэ чинь. Дөрөлтөр юу хийж байгаа юм бол? Энэ юу вэ? Стонлах. Өглөө болох болж гинүү. Чи өглөө болох юм аа. Чи ямар хурдан явж байна? Энд юу вэ? Дөрөлт. Стон. Өглөө юм хийлтэй чи. Залхуу навш. Би өглөө болохыг хүлээж чи. За өглөө хийчихвэл гинээ ороод эхэлчих чи. Одоо хоёул төгөлж ороод эхэлчих чи. Би энд яаж газар байрлуулах вэ? Дөрөлт маань хаана? Аа яаж байх вэ? Үйн ягаад тэнхтэй байгаа юм? Юу? Би энэ доороо байрлуулах гэсэн чи өөр газар байрлуулах. Но контролээ дараад бүлүүлнэ надах. Аа тийм. Яг юмтай юм биш. Даа уу нёлаа. Өө бэжи хамч юу вэ? Одоо чамаа гаргах юм байхгүй. Яав уу гэсэн хэрэг. Ягаад имжиглээд байгаа юм? Хотлоо ярах муу хаш тээ. Би тийм. Биш явах юм уу? Чи энэ зүг рүү явсан юм шиг байна. Тэгээ энэ дуу. 10 талах баруун. Би копро аваад ирэх. Би чамраас шилжиж болохгүй те. Болохгүй. Аа хамч яа. Оо fuck you. Оо итгэс. Тэг би эндээ сайн болоод ахс. Оо, forge чи юугаар хийдэг вэ лөө? Forge чи юу вэ? Stone blocker хийдэг вэ лөө яадаг вэ? Оо хаа наг агаан бай. Агаа болцсон юм уу чи? Явж л биш үү? Би модон явтыг. Энэ аврах том слайм бай. Оо fuck, дээр нь өсөрчлээ. Юу болсон бэ чи? Дид. Хэд идэж. Наад батнаас болтаад явлаа. Батж л явж штепгүй л үү. Энэ агуу муу юм уу? Энч мөн л төв гэдэг энэ дотор нэг аимшигтэй нэг шоруулж ирэхгүй юм байт. Тэр баггүй. Яга ягаад байгаа. Орлоороо бас тийч. Шот онгоос. Оо гай гай. Яач ба. Юу юм уу? Аа. Ас заавал холддог юм уу? Энийг бол унгаах л юм байна. Аа зүгт. Холдооч юмгүй л юм. Чи юу надаа өгчөж байгаа юм тэгээ чи холдоо чи энийг өөрөө аваач. Оо амсгаа хэт нэг өглөө. Өө чааваса би чи өглөө. Оо гой гой хоёулаа ч юм уу. Энийг яаж зайлуулт юм бэ? Би агуул ормоор шүү дээ тэгсэн. Fuck you. Эсэ чи үр хүн туслахаас ийсэн зүгээр алаад дээ. Чиний наадлаас зогтаачтэй. Мөнгө нь ямар ч хэрэг вэ?
эрэг байгаа юм уу модалдаж авдаг. Амаас юм. Яг олцсон юм уу гэж. Үчи нэг олцсон байна. Би энэ чинь хашигтчихад юм. Йоо очил гэдэг багт. Асан би алга болдгоо юм уу? Үйн лоон байж. Үйн дагу байж штэ үйд гэсэн. Би олчлаа юм. Би нагуур ордоо шүү. Нагуур ордлоо. Тэр ганцаараа шившиг болж байна. Хаан байна. Альтар байна. Гүрэн би чам руу явж байгаа нэг агуу бол. Үгүй юм бол. Тал руу. Баруун тал руу гаяв штэ. Яаж энийг харахгүй явж байна? Өдрөш төгс. Гэрэл тусаад шті. Ой, цайл. Ой, өрөдрөш тэгээд. Ягуур орч чаддаггүй шүү. Оо, фоко. Энд тэгээ холддоггүй юм ба штэ бүгэлсэн. Тэр холдох болохгүй. Холдохгүй. Яхон цай гаргаж байгаа бодож байна. Өөрөө төрж төгсөө. А тохоо ажил л та. Үш. Тэр шоу хав. Асуу. Эхний нэг хүнс. Тэр нэг шоу унгаачлаа шээ. Унгачлаа гэсэн. Энэ шоу унгачлаа Silver. Ямар мундаг юм бэ? Амар уу? Энэ шоу яаж барьдээ? Өөрөө тэр штэ төгсөө. Эж би нэг юу фурнис гэдэх юм. Энэ агуур орлоо. Амжилт. Зүгээр нэг ягаан өнгөтэй юу байх юм бэ? Усан дээр ч очно. Ямар бос би нэг ч өгөхгүй шүү дээ. Папа. Энэ слаймыг яаж ургах вэ? Манахгүй зүгээр архив авчиж болох. Аяа өчхгүй. Sand box. Дагадаг юм ба шүү дээ. Би одоо өөртөө Энэг юу боллоо? Healing Poison 2 гинэ. Эрдэнэс оллоо би. Яаж ирсэн юм бэ? На чист дан болоо да. Маус 2-оор. А маус 2-оо дарах. Umbrella гинэ. Speed bar. Group. Shrinking. Shrinking аа. Call for poison. Оо надад ч юм уу. Spawn point руугаа телепорт хийдэ. Яах вэ? Телепорт хийчих юм уу бэ? Энийг нь авах уу? Замд байж байгаа юм даа. Тэр үн байх шиг байна. Ирэхгүй мүү тэгээ. Одоо очлаа шүү дээ. Бүрнэс хийж яах вэ? Нөгөө нэг асаар удаа баар болох гэж байхгүй юу? Ага та бара. Жа жа. Өчлөө. Алтын нь одоо юу? Айл нь алт. 10-аас тодорхой шар өнгөтэй юм байна. Тинор гэдэг нь. Тинор хэрэгтэй. Анас би юу хийж болох вэ? Яаж хийв? Ирч юм уу? Би ч энэ би лид авчна. Бол нэг Одоо хүн дээр үчир лид авчих. Лид бас гайгүй хүмүүс юм. Хойло багча сайжруулмаар. Тэгээд Энэ аа харсан уу?
чинь доошо ухаа явцсан энэ дугуйрал юм. Агу үлдээ. Агу биш. Ирнэс авсан л. Бис цаашаа байхгүй шүү. Тэгвэл минийх рүү явъя та. Хөө. Гарэ гарэ. Энэ таалж чадах юм. Юу гэж алж чинь. Би алахгүй. Надад ч рүүх байгаа юм шиг. Энд нь рүүх байгаа шин. За, гарчлаа гарчлаа. Яаж гарах? Тэгээ хаанаас рүүх авцсан бэ? Хийс юм уу? Мэдгүй. Нэг мэдсэн чил гараад ирцэн биш надад. Бариад. Энд дээр бас Skyland гэж байгаа агаар дээр хитэн гарлнууд. Юу дуурад байна? Хөгжмөл дуурч. Бэ. Хөгжмөө бодлооч. Цаана чимээ. Нөгөө шуунууд нь. Шуунууд гарууд би зүгээр шууд доошо газар ухаа мэд. Эртнес авлаа. Гоё юм байна унаа. Дикал хошно. Яга авчихсан. Ух, хэч ямар их юм байх. Аа тийм. Энэ нэг варнуудаас гардаг байхгүй. Гопо. Проблема. Яа. Оо чи юу хүсдэг? Энтэ. Өндөрөөс онж болохгүй шүү. Хүчгүй би. Би яа онголож болохгүй юм аа. Би онголохгүй. Ава. Би над чамаа тавч явахгүй эсвэл нөгөө тал руу очих уу? Нөгөө тал руу яваад юу гэнэ үтчихгүй юу? Oh fuck. Би слайм чиний хойноос орсон. Би энэ яаж энэ? Нөгөө альпаар оруулах гэж байгаа байхгүй юу? The options-ыг би яаж байх болох вэ? Ямар options? Тэг арбар марбар нэг. Оо, ESC ихтэй дараачч. Оо, амьсгаа. Ава. Яг миний нүхрүү ороод ирлээ. Тайм чинь уу? Бач шүү дээ. Бач нэг слайм. Иши битүү. Битүү. Миний ус нэг болов. Доолт муу юм шиг. Аваа л үлдчих. Слайм байгаад. Тийм гинэ. Энэ юу вэ? Танцтар гинэ. Энд чинь нэг climbing claws энийг авчих. Тэр нь юу юм? Хан дээр ингэж зуурдаг байхгүй юу? Зуураа доошо гулсдээ. За, би яаж ашиглах юм? Энэ армрынха зэрэг доор хийч. Бүтсийнха доор хийж. Аа нэ. Баруун талд, баруун талд. Бүтс доор хийж. Одоо би яаж ашиглах юм? Одоо ийм гүлгэр ханман дээр ингээд голцдог байхгүй. Доорад шууд унахгүй. Бойно, энд юу амтэн байна? Үсөв би шарх. Унаад лид аваарай. Хаан лид. Чиний дээр. Та
хаал уу нуу тойл өгөх юм. Аруус. Усан дотор болон chest биш. Яах вэ? Fuck. Орч тавиад байж тээ би. Shift болчихлоо. За lead үтэж авчлаа шүү дээ. Уу наах юм хийчих. На ганц нүгүр болохгүй шүү дээ. Болохгүй нөө. Тэр боловсралтай. Тэр гол дээ шүү дээ. Орхоо яах вэ? Орж яах юм бэ? Хоёулаа нэвтлэл явчих. Өөд нөө тийм байх гол дээ. Тэгэл барьт барьл явчих. Юу болно? Бол энэ тоглоом сайн шүү дээ. За ажиллая гээрэй. Тоглосон. Ах. Чи хийлдэг би удаа шүү дээ. Хоёла зэрэг юу л хортой юм шүү дээ. Уу баяцсан. Тийм их юм. Тот багт. Энэ тааш уусан бол өгөхгүйсэн. Би байна. Зүгүст. Чи өгөхэд байгаа юм шүү. Би ч бат нэг ч удаа өгөхгүй гэж бодсон. Одоо яхаа хойд бох. Ие. Түгрөө. Аспар уус юм аа. Аспар, аспар. Дэлгтэй байгаа ч юм. Ой, төлөвлөгөөний. Ой. Үхэн төлөвлөгөөний дагуу явчихсан. Энэ ингээд буулаа. Чи ханаас цус нөхөд ич. Юунт. Ларын дотор уу. Healing poison 50 50-аар нэмдэг. Яа наа би үхлээ. Энэ очих уу? Авраарэ. Чи юм нөх ухчихаа өгч. Би усан дотор байна гэж хэлчихэв. Юу хэрэг вэ? Энэ чат барайл яваа л. Тэгээ би ч юм даа, би ч юм тусалж чадхаа мэдээ. Би одоо толбийн юм аа. Би чи ингэ чат барьсан дээр баггүй. Хоёул яа. Рок байгаа шүү дээ. Олс. Ой, тэр рок усан ингэ бууж олдгоо. Болон л тоо. Тэгээ чи яагаад? Бисээ чимэгтэй л үсэрчихгүй юу? Ой, та хайш явах юм бэ? Оо, би энэ дэр юм тачихгүй шүү дээ. Болноо, болон болон. Заавал яах хэвчтэй. Холбох. Я холбох шүү дээ. Наадраа ухаж яах ч. А тинчэн мэлхийд вэ? Ийх хүрээ. Ганди ороод ирсэн шээ араас. Хач. Одоо яах? Иш охон. Чи лид вэ? Аан лид аа. Энэ гэрэлээ. Оо чиний тэр авчихгүй юм. Fuck. Эсвэл. Дээ. Юу руугаа явах вэ? Гэрлүү рүү явах уу та? Одоо нэг зевсэн юмсэг хийхэд хэрэгтэй болсон билгүй. Би recall voice нь ашиглалаа шүү дээ. Чилээс. Том байгаа мó. Пау. Зайчлаа. Одоо юу хийх юм? Одоо зевсгээ хийчихээ тэгээд.
Одоо энэ furnace дээр сайд байл юу? Түрүүний түүсэн доороо та. Одоо тоглоор байгаа юм. Үйл мэд. За энэ хэрэгтэй. За зэвс. За golden armor. Одоо энэ чи энэ furnace дээр ирээд. Юу одоо? Түрүүний түүсэн материалтай баарууд болго. Баруулах. Gold brick. Энэ барны зургнууд байгаа үстэй. Наад бол чи хэрэггүй. Баруулах. Бүгд нь олгочих. А? Бүгд нь л олгочих. Бүгд нь олго. Авахын. Үгүй ээ. Үгүй ээ. Чонгоро. Пикакс и хүс хэлнийх үү? Тэгээ хаанаас юм хараад байгаа вэ? Пикакс хар. Өчигний материал ч хөрөхгүй байхгүй. Бит бар хийх юм. Ингээд бар болгочих. Тэгээ бүгдийг л болгоно шүү дээ. Бит бар. Тагт юу болгож болно юм? Би я цэлм их. Аа, энэ цэлмэнд гараад ирлээ. Би цэлм их. Аа, наанаас. Видео ич. Тин тиний суур гэж байсан сайн юм. Бин брод спорт дээр юм уу? Брод спорт. Бин тин спорт суур. Би ч ан мөгөө өгчлөө. Яаж өгөх юм? Маус аяра. Юух. Хэлмэт гэж байна. За хийчихв. И. Оо лид ч амар хүчтэй юм байна шүү дээ. Би брод спортын хийж байгаа юм уу эсвэл ямар спорт хийж? Бродин хийсэн, бродин хийсэн. Спортын хийлээ шүү. Өөр өөр. Армрууд хийлээ шүү. И. Том сум яа чи гэдэг? Энэ crafting table дээр үрээд. Мотор хийх. Тумаа мотор хийх юм. Тэр анцхан хэлмэт л хийж чад. Хэлмэт. Томон хаана юм? Юнисон. Самаа бас крафт хийгээч. А энэ юм уу? Өөд наарав гэдэг. Хөр бол. Хөрөө. Хэдий хийх вэ? Оо хэдэг ч хийсэн 999 болдог байхаа нэг стак. Одоо өөр хийх боломжгүй. Би надад мод авахгүй нэгсэн. Хм. Сүм яаж хийх вэ? За, одоо тэ ном сум хийгээд өгөөч. Одоо. Оо би модгүй болчихчих. Гарах уу? Би сайгаа. Одоо энэ сумаас ч аим шигтэй зэвсэг болно шүү дээ. Шрайнаас. Галт сум хийж болд юм. Үгүй. Их. Ингэн галт сум болох. Жестер. Жестер заар уу гэж байна уу? Жестер юу? Коо бацсан уу? Гараа. Ингэ зөвхөн чаддаг уу? Анни цанаас хүч болохгүй шүү дээ. Ако. Би нэг ном сум хийж байгаа вебсайтад тоосхоо. Чи яагаад хаалга нээж яаж байгаа бэ гэсэн. Зохтой зохтой. Наа харж байна уу? Кэмэр ээ нөө. Гэтэ миний. Эвэр нэг. Нээлээ шүү би. Дээ. Энэ зэрэг зөвхөл хийх үүдтэй. Ата. Ээ би өгчлээ. Яач вэ? Ийм өчтэй зөгсөн юм. Тэ манийхаа silver гол дээр. Манай пад өгчлээ.
Авсан бах уу? Бод өгөхөр яа даа. Тан өгчихгүй өгш шүү. За толт дээ. За толт дээ. Ах, ямар амар өчтэй зүйл. Чи. Миний малгай байна уу? Миний хам малгай байна уу? Бид нэр өвдөрнө гэж байхгүй шүү дээ. Байна, байна, байна. Байхгүй. Авчиг. Юу? Би тэр үхэв үү те? Үнтгүй. Үхий байлаа. За. Ой, мэндэ сум хийж өгөл дөө. Ном сум хий. Мод аваад хийлтэй. Пикэкс яаж сайжруулд юм бэ? Эхин пикэкс ихгүй юу? Ди дээрээ пикэкс. Бүр сайн бай, сайн болгоо. Яваныг хийж дий тэгээд юу юм солир молир унахаар тэгээд солироо майн гэдэг тэр мэрэгээр хийж штт. Энэ ном сум хийчихэд. Үтг. Нэг гоалд онцгой. Үрээ бүхэн төлөвлөгөөний дагуу явчих. Мотор хийгээч. Мод аваад хийгээч. Өгшө. Сайн байна. Би өөрөө. Өдгээд сэрүүрээ унтраахдаа сейв хийгээд унтраагаарай. Яа сейв? Нөгөө юу нэр чинь байгаа. Команд нэр байгаа. Ямар ком? Асаасан дээр чинь. Өөр энэ авахаар. Өдөрүн тишээ нэгэн яваад миний нэг голд мод унтсан байгаа. Тэрийг яхаа уулаа авчихлаа. Fuck off. Уу е. Чи ямар амархан хөхтэй юм. Ийм хідэн сомнуудыг гэс хэрэгэлчмээр байна л та. Э эднэр бол одоо амархан санагч. Ягаан өнгөтэй. Би бол ингээ олдох. Энд нэг агуу байна. Энд нэг улаан өнгөтэй юу байна шүү. Наад руу оруулах гэж шууд үхэн шүү чи. Шууд үхэн ч гэжтэй амар хүчтэй юунаад нь. Ер нь гişгэл үх. Гэхдээ нөгөө дотор нөгөө мобуд амар хүчтэй. Улаан өнгөтэй биом дээр юм уу? Ээ, юу н зомби цаашаа. Тэр их тийш н орно шүү. Орно шүү, яванда орно шүү. Гоолд олдохгүй, гоолцсон доор өгд юм шиг. Хаасай гүйл оо, ерөнхийдөө доор. Тин интерес юм хийж болов тий. Тин хэлмэт болон болоо. Болох л шүү. За за мэн хадгаллаа тэгвэл. Эх би гэсэн сомод уусан. Улаан өнгөтэй нэг нэст гарууд яв. Би гэсэн. За би сейв хийгээд. За ингээд. Эч бэч би гэсэн яг атгай л та. Сомод уусан. Одоохоо одоохоо. Энэ зүгээр энэ вебсайтад дуусгаад. Тэр рүү ондоо.